Зохиолч Дестино. Эмч 5 дугаар хэсэг. Берланд буудлын люкс өрөөнд төмөнгийн фаракс ёстойл эрээн бараан болчихсон ичих эмээхээ омордчихсон дуу шуутаахан наргиж байлаа. Залбот бол 40 орчим насны эдрээр хүүхэд наснаасаа л зодоонч сахилгагүйгээр нэрд гарсан тэр хэд хэдэн удаа танхаа хэрэгээр шорон оронд орж явсан хүнд гар бөгөөд сүүлийн үед элдв тендерт оролцож хөгжиж энд тэнд рекетийн мөнгө олдог болоод байгаа. Гэхдээ гаднаас нь харвал ширүүн харцыг тооцвол царай цус аятайхан бие хаа дажгүй тогттой бизнесмен. Тэрээр нэлээд халсан бололтой хундгаа өргөн цаашдын нөхөрлөлийн төлөө мөн улам их ашиг олохын төлөө гिचгээд архиа нэг амьсгаагаар залгимагц цүнхээ ухан 3 бодол 20 мянгат гаргаж ирээд Мишель Согоно мэдэг нарт энэ миний өчүүхэн бэлэг гэж бардамхан хэлээд өгчөв. Энэ үйлдэл нь байдлыг улам аятайхан болгосон төдийгүй даруй царай зуусан мэдэг эмч дэрэгдээ суух сайн төрөөс хөндөрөн "Оо баярлаа. 2 сарын цалингаа ингээд нэг дор авчихж байгаа мó" гэж инээд алдан тайлбарч байв. Мэдэг эмчийг 4 хүүхэдтэй алдарт их гэдгийг мэдэх сайн тур угаалгын өрөө орон залбоод араас нь очоод "Өгшөө, нэг гуйлт байна. Мэдэг надад дэндүү томдно. Харин юу чамд яг таарна. Хоёулаа хүүхнээс олчихъя" гэхэд сархитал шийж зогссон залбоод вазелин шахууж талхасаар тоноглогдсон аврах том эрхтнээс эксчээд "Бололгүй дээ. Миний назраг хүүхэд гаргаагүй хүүхнүүдэд томдоод тухгүй байдаг юм. Гэхдээ хоёулаа групп шоул яасан. Бас л кайфтай шүү дээ" гэчгээд нүдээ ирмээд гарч одов. "Групп энтерч тийм ээ баха. Мишелийг би л ямар байна" гэж бовтнох сайн турыг өрөөнд орвол Түмэн Согоно хоёр өөр өрөөнд орсон бололтой алга. Харин залбоод мэдэг хоёр учиргүй үнсэлцэн Мишель ганцаараа тормойчсон сууж байв. "Алло, наашир. Ийшээ өөр өрөөнд оръё. Хүмүүсийн жаргал цаадуулаад юу хөө" гэв. Түмэн дахиад л гологдон чадуулсандаа бухимдах Мишель орлогч дарагдаа хөдлүүлсээр зэрэгэлдээ өрөөнд ормогцол уйглан үнсэлцэж эхэллээ. Хаа очиж сайн тур оршил хийх хүүхэн янаглах тал дээрээ тун дадмаг. Тэрээр Мишелийг сурмагхан үзэглэх зураа уруулнаас нь амаа огтхон салахгүйгээр хэлийг нь сорон өмхөж тагнааг нь гижигдэн нарийнхан бэлхүүс жижигхэн өгзгийг нь базалсаар оронд хүрмэгц 4 хүлүүлэн тонгойлгочхов. Дор хүсэлдээ багтаж чадан айхлах сайн тур хоёргуйн завсраар бултайх сарнайг нь шүлэнгтэн харж "Ох дих цаанаа л өршөө. Эвдэрч унжаагүй. Хэлбэр төгс" хэмээн тячаадан үгэлсээр хатуурсан эргэтнээ зоогоод авлаа. Мишель гараа зүтгүүлэн тэмтэрвэл яалтчгүй өдрөөнд нь шодоо орчихсон байх юм. Жижигхэн л юм биш дээ. Сайн дур анзаарах сүхэ алга. Хэмээн тэдхэн бүлмөгц дурханан тайвшраад орон дээр тэрийг хатан унаад өгөв. Үсэл ханах ягаачгүй Мишель дурмуутайхан гиншсээр угаалган өрөө рүү алхаж төрхөн гоо биеийг нь нэвч шувт ажих сайн тур "Гэчээ чинь том боовоор хус усаар байж өдрийн сунжхаж. Гэхдээ хүүхэд гаргаагүй болохоор цаанаа л өөр юм" хэмээн ирээцээргүй хэлж сууснаа араас нь яран оржээ. Мэдэг эмч ууг нь тогтсон гэр бүлтэй 4 хүүхэдтэй чамбаа эмэгтэй. 40 настай гэхээргүй гойлогдогч биетэй туранхай царайлаг бүсгүй. Нэгтлэн Согонодоо дотн найзууд болохоор яг ийм юм болно гэж төсөөлөлгүй ирсэн. Гэхдээ л ямар ч хүний нүдийг мөнгө сохолдог бололтой. Эр нөхрөө нэг ч хуурж үзээгүй мэдэг бүсгүй хажуу өрөөнд залбоотын адууных шиг том эрхтний амтыг мэдэрчгсэн "Ээж минь яасан сайхан юм бэ? Өшөө" хэмээн залуухан охин аятай гиншин чарлаж эхлэв. Залбоотын эрхтнийг нэг амталсан л бол салхаа байдаг. Гэхдээ хүүхэд гаргаагүй охидод дэндүү томдоод ордоггүй тохиолдол гардаг болохоор
сайн дурын гуйлтыг дуртаяа зөвшөөрсөн нь үнэхээр онсон хэрэг байлаа. Мэдэг эмч харагдаж байгаа шигээ тэмч даруухан нэгэн биш байж, үлээд эхлэмэгцэл тажиангуй нэгэн болж хувиран өшөө өшөө хэмээн чарласаар байна. Хөлсөндөө нэвт норон тун удаан бүлэг золбоод бүсгүйг хоёрондоо дурхансны дараа л хэмээн эрдүү хоолоогоор хингэнүүлэн чарласаар цэрд цацрах цэгийн шингэнээ годгодуулан юулж орхижээ. Гайхалтай тайшаал авч чадсан мэдэг эмч тэр дороо өндийн золбоодын эрэгтэн жижигвтер хөхөөрөө хавчин хэдэнтэй өрснээ хэв янзгүй гулдайх эрэгтнийг хэллээрээ долоон амаараа өмгөх санаатай оролдохуйц өнөөх нь баг хатуурсаар өндийгөө дэрлээ. Ажлаа мэддэг аятайхан бүсгүй хөөх онц муутаж надтай тун зогсож байна. Тэгвэл инги гэж бодсон залбаад сая гоё байсан уу? Бүр гоё болгож чадна шүү гэхэд мэдэг аманда эрэгтэнг нь хөгсөн чигээрээ гэх аятай толгой дохиж харагдана. Залбаад тэр дараа болсон мэдгээс сэвхийтэл өргөн тэврээд хажуу өрөөнд орвол сайн дур Мишель хоёр эд зингэж байлаа. Гэнэт сэхэрсэн мэдэг хөөе чи яах гээд байна гэсэн авч өгцөл оройтжээ. Залбоодын ороод ирэхийг анзаарсан ч арайч тавьж амжаагүй сайн тур хүчээ шавхан хурдаа нэмэн бүлж зогсдол араас нь мэдэг тэврээд авлаа. Залбоодын баг ханан авраг азарган чинэртэл хөвчөрж тэрнийгээ савжуулсаар мэдгийн араас зоож орхив. Мишель гайхан бүлдэгнэж ахаа та гэх авч групп секс гихчээс хинч татгалзах хүсэлгүй болж өргөн орон дээр порно кино аятай л дүр зураг өрнөж эхэлжээ. Хуулийн фирмд ажилд орсон халууна нэг хэсэг үнэндээ л завжуулаа муутай болчихов. Мэдих судлах зүйл улам ихсэж хүсэл сонирхол нь асах тул өглөө эртээ ирээд орой хүртэл ажиллана. Аавынх нь найз дарамгай энэ фирмийн захирал болохоор асууж лавлсан зүйлд нь тэр шахахгүйгээр тайлбарлаж өгөх бөгөөд өмгөөлөгч гэдэг чинь тун сайхан мэрэгжил. Тэр тусмаа чиний сонгож буй чиглэл их таалагдлаа. Эмч болоод эмчлүүлэгч нарын хооронд гардаг асуудлыг хуулийн дагуу зөв зүйтэй шийдэх зайлшгүй хэрэгцээ гараад байгаа. Гэхдээ зөвлөх хагаад заримдаа халиуна минь одоо нөхөртэй болох хэрэгтэй. Тэр тусмаа эмч нөхөр ажилд чинь нэмэртгээс гадна аавдаа зээг нь гаргаж өгөөд завгүй болох гин. Эмч нөхөр гэж хэлэхдээ халиунаа довтлож орхин тэнийнийг өгүүлэн санах бөгөөд утас руу залган хоолнд ордог эсвэл гэрт нь очиж хоол хийж өгдөг болжээ. Охин насны шохорол нь эдүгээ хайр дурлалын том дүүдэг болон асаж цаг үргэлжил тэнүүний тухай бодох боллоо. Шөнө орондоо ороод л хүсэл сэрлэн тэсэлгүй хөдлөх бөгөөд өдрийг илүүгээ элбэн таатайхан мэдрэмжинд автдаг аж. Гэвч тэнүүн түүнд яг л ах шиг нь хандан сургаж зааж зөвлөнө. Ажаад байхад халуунаг анзаарахгүй ч байгаа мэт санагдах бөгөөд ингэх тусам галзууртлаа хүсэн тэмүүлдэг. Дарам дарахтай хамт шүүх хуралд оролцсон томоохон хэрэг дээр ялалт байгуулад тун сэтгэл өөдрөг болсон халуунаа энэ тухайга хамгийн түрүүнд тэнүүн дулгахаар шийдэн утас руу залгавал холбогдохгүй байна. Яасан өөдгөө юм бэ? Анх удаа шүүх хуралд орж байхад чинь мэдсэн юм шиг уцаа хаачих юм. Эсвэл эмнэлэгдэр байгаа юм болов? Халуунаа түнрэхэн ганцаараа ярьж зогсноо аврууга залгаад тэнүүн эртхэн харсныг мэдмэгц гэрт нь очиндоо гадуур гой хоолн даалгана хэмээн хөөхөн баясаад ганцаараа энэсээр гэрлүүн давхилаа. Тун их догдлон хөөрсөн бүсгүй дуу аяланхан жолоогоо мушгсаар гэрт нь нилээн дөхөж явдал замын эсрэг талд тэнүүн алхаж яваа харагдав. Хаачих гэж байгаа юм болоо. Төгжрөл дунд арайчуу буцаж иргэн гүйцэн очтол тэнүүн яг өмнө нь явсан машин цуужглаа. Энэ хин бол халуунагийн царай хувьсгийн гарын салганан өнөг машиныг дагах зураа удаа гарган
дарам даргал руу залгалаа. Дарга та ажил дээр байна уу? Надад нэм шалгаад өгөөч гэд урд яваа машины дугаарыг хэлж өгөв. Дарам дарга амандаа юу ч юм бовтнон хэсэг чимээ алдарснаа. Сэнг авахта уянга эзэмших чинь юм байна. Юу болов гэлээ. Уянга нөгөө загвар өмсгч. Халиунаг нь нулимсэн сад тавин асгарч арайхийн замын хажуу руу шахан зогсох үед уянгагийн машин чигээрээ давхисаар бараа тасарчав. Чимээгүйхэн мэгшин уйл суусан халиунагийн дотор онгой жаахан тавширмагц машинаасан гэрийнхээ зүг авлаа. Тэнүүн ах өөдгөө. Би уянгаагаас юугаар дутуугч. Тэгээд ч наад охин чинь найз залуутай. Гэтэл би таныг өчнөө жил хүлээсэн. Бас хайрлсан. Бодол дарагдан гунигалсаар гэртээ ирмэгц орсонгүй шууд л баарал балглаа. Тэнүү ахтаа л орё гэж хүлээж байсан юмсан. Яадгийн ганцаараа орно. Тасартал авна. Бааранд ороод булангийн ширээнд сун шар ариг залглан нэг амсгаагаар ууж орхив. Дахиад нэгийг захиаллаа. Бас л нэг амсгаагаар залгичгаад гэнэт хэхэрч тэрэндээ санаа завнын эргэн тойрны ажвал залуунсын сонирхсон сонцсон харц энд тэндээс тусаж буйг анзааран хазар нь улаанд туйлын их эдсэн боловч дахиад л шар ариг залгиллаа. Шоолжлог архичин хүүхэн гэж бодмиц. 3 дахь шар аргаа уух гэсэн боловч ходоодонд нь үнэн дайцсан алга. Гэтэл утсан дуугарч харвал тэнүүн яран авбал алуука хаана вэ? Ой, яасан бэ? Би танд гомцсон. Яагаад? Юунаас олж тэрв? Чи санаж гэнэ үү? Миний хамгийн анхны хаалгааг тэр залууг найз охин Америкаас иржээ. Би сая уулзлаа гэж ирээд л уянгагийн тухай эрмүүний гаргасан авирын тухай баахан ярьсны эцэс тайдгаран догдолсон халууна нулимсаа арчаад аха та хаана байгаа юм бэ? Би уулзмаар байна гэв. Би уучсан. Уянга миний дуртай вискийг задлаад одоо харих санаатай л энхэд чи надад яагаад гомдсон юм бэ? Март би ч бас уучсан. Өөх өрхий. Тэгвэл гэртээ орж унд багш ашлан шүү. Үгүй армааргүй байна. Хоёулаа уулзъя. Тэгвэл таксидад хүрээ тэр надад ч гэсэн чамд хэлэх зүйл байна. Энэ тун чухал шүү. Заахаа. Өөрч тогтолсон халуунаа тэр дороо таксинд сун тэний нүү гэрлүү явжээ. Хүсэл тачаалдаа автан дэндүүн гэмээр үзэгдлэнгоо охин татагдсан тэнүү эцсийн мөчөөд бие барьж чаджээ. Намайг уучлаарай. Би ингэж болохгүй. Уянга нүцгэн биеийн дээгүүрээ цанцаа номрон чимээгүйхэн мэг шитсав. Нэг удаагийн учрал тэмж сайн зүйл биш. Хэн хинд маань тал бүлдэж зүрх шархлана. Үүрт их биш л бол би чамайг гомдоморгүй. Би ойлгосон. Та надад маш их таалагддаг. Үнэн шүү. Би танд хайртай. Тэний вискинээс нэг хундгыг балгачаад уянгаа руу нухацтай харан хайр янз бүр. Жинхэнэ хайр амар олддог байх. Хамгийн гол нь би өөр хүнд хайртай. Тэрнийг гомдоморгүй. Бас чамайг. Уянгаа нулимсан арчин толгоогоо дохиход тэнүүн дөхөж очоод духан дээр нь зөөлхөн үнснэ. Хойшод сайн найз сайхан ах トゥ бай гэчгээд тэндээс гарan тэр дорол халуунаа руу залган уулзахаар болж гэртээ хараад догтлон хүлээлээ. Би халуукат хайртай. Түүнийг үхэн хөтлөө хайрлана. Хаалга тогшин улаа будран халууцчихсан халуунаа ороод ирлээ. Хархан нүдэнд нь очтон гэлэлцэх хагаад өөдөнд нь амьсгаагаа даран зогсох үед тэнүүн өөдөөс нь дөхөн очтол халуунаа үгийн зөрөөгүй ингэрт насчав. Өөдөө алуука минь би чамаагаа л хүлээж олон жил гойн явчруу дээ. Тэнүүний зүрх хурдан зоглон сэтгэл нь тийм бичгэлхийн аргагүй хайраар бэлхэн халуунаг тас дэврэн хэсэг зогсоод би чамд хайртай хэмээн итгэл төгс хэллээ. Халуунаач инээмсэглэн эгц өөдөөс нь дүрлийтэл ширдснэ. Би ч гэсэн танд хайртай. Алуука.
Энэ ах トゥугийн хайр биш ээ. Халиуна улаалзан "Оо та би энэ хайр яриаггүй штэ." Тэнүүн бисгийтэл инээд алдаад "Мэд сайн мэдсэн. Чамайг гомдоочихгүй" гэж зүрх сэтгэлээ чангалсаар удчихлаа. Дэндүү их жаргал думсан залуус бисээ тэрэн үнсэлцээр орлоо дөхөн очиход тэнүүн "Чи минь бэлнү. Би маш хүсэж байна" гэв. Халиуна дуугүйхэн толгойд огсноо замцаа тайлахад цавцгаан өнгөтэй хөхөвч дундаас нь болтойх бомбуур том хөх ил гараад ирэв. Яг л үлгэрийн гүнж шиг үзэгсэн төгс юм. Бишрэн дуу алдсан тэнүүн гараа сунган хөхөвчнийхэн тэгийг мулталхад халиуна түүний цамцыг тайлан хоёул дээгүүрээ нүцгэрчглээ. Тэнүүн үлээлэг доошлон бомбоор зөөлөн хөхийг нь унсан үзмийн тавчийг нь өмглөнгээ өмднийхэн товчийг тайлж амжаад доош шувталхад бас л цагаахан дотоож цаанаас нь тавайх умдаг. Бурхан чамайг надад л зориулж бүтээжээ. Халиуна орон дээр суугаад тэнүүний үснээс самардан аяархан гиншин яг л төсөөлж байсан шиг гайхалтай агшнууд үргэлжилж бүсэл тачаал нь бүх биеэр нь тархан доошоогоо чигтэн норж эхлэв. Тэнүүн жалгаагүй ухаан санаа нь тэнгэрийн тэртээлүү дүүлэн одсон аятай хагас настай нүдэрээ халиунагийнхаа дур булаан бүхэнд уусан бүх биеийг нь элбэн таалсаар. Бал бурмын амтд агшнууд урсан одсоор хоёул чармаа нүцгэрэн орон дээр гарлаа. Тэнүүний хоёр гар энд тэнд зогсоо зайгүй хурч очин халиунагийн хөхөөгзөг бэлхүүс гуйхас өтрээ хилүүг элбэн таалж үе үе жимээсэн уруулнаас нь зөөлхөн одсон шимсээр. Хамаг цусан зөвхөн тэр хэсэгт л хоримтлагчгаа юу гэлтэй эрэгтэн юун тахиралтан бүргсэн судс нь энд тэнд гүргэлзэн тавайжээ. Халиуна хаа нэгхэн өндөл зөктөө хайртайхаа авраг том эрэгтэнг ичингүүрэн ширтэх бөгөөд нэг мэдгтэл өдрөө хилүүг нь өрн нудчиж эхэллээ. Үнэхээр таатаа сайхан санагдана. Төдөдөлгүй салтааг нь шархируулсаар час хийтэл өвдгсөөр хавхартаа эрэгтэн өдрийг нь тэмтэгцээр зүтгэлээд эхлэв. Өнөө хөвдөл тэсхийн аргагүй хүчтэй болж шүд зүүн тэсэх халиуна өөрийн ирэхгүй займчин морилдсонж тэнүүний довтолгоо огтхонч зогссонгүй аяархан үлж эхэлжээ. Ээжээ. Тэнүүн бүлхээ зогсоосон ч эрэгтэн өтрээ дотор хэрхэн луг лугшихыг анзаарах халиуна би зүгээртэй надад гайхалтай гоё байна гэж шимэж амжлаа. Тэнүүний тэсвэр нэгэнт алдарч хурд нэмэн бүлэх зураа уруулнаас нь зөөлөн шимэн зүтгэлсээр л байв. Өвдөлтөнд золтой л уйлчих шахсан ч халиунагийн зүрх сэтгэл хараар бэлхаж аз жаргалаар халгиж байв. Эхэндээ хагасхан оруулаад гаргаж байснаа сүүлдээ хоёул тачаалаа дийлхээ нэгэнт байсан тэнүүн улам гүн рүү зүтгэн халиунагийнхаа чилгэр шулуун хөлийг дээш гоцоолгон таш дуугадаан бүлсээр. Хайрт минь хэмээн дуугалдан дур ханаж үрийн шингийн юугаа годгодуулан харавжээ. Нар дээр хөрсөн хойно уянга чармаа нүцгэн байгааг анзааран гараа зүтгүүлсээр цамцаа шүүрэн хайлтхан мөрлөв. Толгой нь өвдөж дотор нь муухаар хагаад ам нь айхтрах цангачсан байв. Арай ч үндэн босоод гуйдан ус аяглан залгисан боловч ходоодоос нь ямар нэгэн зүйл төрөн өөлж сүрмэгс угаалган өрөөрөө гүйж ороод сард хийтэл асгаж орхилоо. Хэмээн өгөж нулимсаа цээлэгнүүлэн зөндөө их бөөлцсөний эцэст арай л гайгүй болов. Гэнэтгийн хүнд ч юм гомдон нулимсаа үрлүүлэн мэгшиж сүүлдээ мөрөө жижигнүүлэн хэнгэнтэл уйлжээ. Энэ зураа суултуур тэврэн хідэнтэй огин бөөлжиж нус нулимсандаа хутгалдсан охин ваанд ус дүргээд орж суув. Тэнүү ахын зөв шүү дээ. Уянгааг эргүүлдэг шохоорхох сонжих залуус маш их байдаг. Гэвч тэр хэнд ч нүүр өгч үзээгүй. Гэтэл тэрээр эрмөөнийг эстооцвол бараг анх удаа өөр хүнд өгтлээ дурлаж маш ихээр хүсэн тэмүүлсэн.
Нүцгэн биеэрээ тэврэлтэн нууцхан хүслээ биелүүлэхийн наахна нь бүх зүйл буруугаар эргэжглээ. Тэнүүний хүчрхэг өргөн цээж эмч хүнийх гэхээргүй овоож тавиулсан булчин том харнууд ухаалаг харц цэгцтэй яриа ур чадвар гайхалтай мэдрэмж эм сүвтэнг татах нууцлаг өвдөс. Бодох тусам хайр ундарч хүсэлсэрлэн дүрлцтэл асна. Халиуна татаарах шиг бас үзэн ядмарч санагдана. Жоохон тайтгарсан уянга вантай уснаас гарan нүцгэн алхасаар томроонд орлоо. Цэцгэн дээр бунжигнэх шүүдэр адил усан туслууд өвч биеийг нь бүрхэх хагаад доош урсан морилцох нь юутаач зүрлэшгүй үзэгсэлэнтэй харагдана. Гэтэл тэнүү энэ бүхнийг ойшоосонгүй. Үсэж тэмүүлсэн жаалхан охиныг ганцхан шүнд болтугай таалан жаргахад юу нь буруу гэж хэрвээ өөр хэнийгэн байсансан бол энэ сайхан боломжийг алдахгүй л байсан байх. Уянгагийн оюун санаа ийхүү гайхшрал думбах хагаад би халуунагаас яг юугаар дутуу юм бэ гэж шивнэв. Тэрээр буудан дээр лаг хийтэл суугаад хүйтэн ус залгилах үед дотор нь саруулсан ужирч тэнүүний нүцгэн жээж нүдэнд нь тодорч ирэхэд өөрөн ирэхгүй дуугалдан гиншиж орхив. Сайхан ир хүн гэтэл дэндүү ёс жудагтай юм. Халиу наадтай босгүй юм аа. Их сургуулаа төгсчихсөн, ажилд орчихсон. Гэтэл би юу илээ? Баян айлын өвн залгамжлагчийн найз охин. Нэрд гарч буй загвар өмсгч. Тэглээгээд миний ирээдүй яг хаана хүрэх вэ? Хар тамхичин, гаж донтон, эрмэн яргалалдор дүр эсгэж амьдрах уу? Загвараа хөөлөө гэхэд хэдхэн жилийн карьер л байна. Эцэст нь мөнгөтэй болж болохч сайхан хайр хань үр хүүхэдгүй ганцаараа л хоцрох үз. Гандаж гунтахын цагт хинч намайг гэхгүй. Уянгагийн бодлыг сарниулан гэнэтхэн утсан жингэнэв. Арай тэнүүн ах. Гэвч эрмүүний өвөн залгаж байв. Байна уу? Ох минь, сайн уу? Чэд ажгүй юу? Гайгүй. Цаадах ч нахиад л ас удал гаргасан бололтой би өнөөдөр Америк руу нисэх гэж байна. Чи явах уу? Үгүй. Би шийдсэн. Өвөө нь хүчлэхгүй. Ер нь чиний зөв бах. Хэрэг гарвал залгаарай охин. Уянга хар зөнгөөр урсах нулимсаа залхиад өвөө би сургуульд сурах санаатай анагаахад орох гэсэн юм. Гэтэл миний сурлагын дүн гантайг уулгаалдан үгийг нь тасалснаа. Тун зөв шүү. Би дэмжиж байна. Эрмүний асуудлыг шийдчихээ дээрээ харин чи хийжэгээрэй. Өвөө зохицуулаад өгнө гэлээ. Уянгагийн гинхэн бодолд хамгийн түрүүнд орсон санаа бол эмч болох байж. Тэнүүн ах тэр үед л арай өөрөөр хандах байх. Охин нэгэн шийджээ. Компьютерээ асан анагаахын эсэлтийн шалгалтын талаар хайд судал удсан дахиад л дуугарав. Тэнүүн ах. Бас л биш бай. Загварын агентлагийн дарга Бендрэ агчийнхэн дуу цангинан Уянга сайн уу? Чамайг Монголд байгааг сайн мэдлээ. Яагаад ярьсангүй? Ирээд удааг байна. Яг ярих гэж байлаа. Эрмэн гайгүй юу? Уянгагийн хоолой ууд бөөн харын могшоод ирсэн ч сэтгэлээ чангалан эрүүл асан. Гэхдээ бид хоёр харилцаа дууссан. Тэд удтал ярилцсан уянгач бараг бүгдийг нь уудлаж орхив. Бендрэж уянгааг дэмжин миний дүү нас залуу байна. Сэтгэлээр буунаа. Манайхан Европын хэдэн улсаар загварын үзүүлбэр хувцсны сурталчилгаа хийх санал авсан. 3 хоногийн дараа ниснэ. Ер нь чамайг аваад явъя. Бэлдэж байгаарай гэж уянгаач уухантаас зөвшөөрчээ. Гайхалтай сайхан шөнө өнгөрч өглөө болжээ. Нээлттэй цонхоор бүлээхэн салхи сэвэлзэн хаа нэгтээ болж морж иргэн таата мэдрэмж төрүүлэх хагаад дэрэгдээ 50 орсох тэнүүнийг хайр дүүрэн харцаар сониучрахаар халуунаа. Үнэхээр жаргалтай байлаа. Доогуур шархиран өвдөж умдагныхнаас хүрэх төдийдөл ангинавч зүрх нь хүчтэй лугшин өнөөхөл таата мэдрэмж өвч биеийг нь бүрхчихв. Ай, би хайртай хүндээ охин бие өгчээ
хоош идэж буй бүхнээ зориулна. Халиунаад сахилгагүй бодол туран мушилсан инээсээр доош шургав. Эр хүний эрэгтнийг хизээч ийм оройс харж байсангүй. Гуйн завсрах гулдайх мөөгөн толгой бүхий хямаятай юм. Халиунаас юм атгалаад үзүүрийг нь хэлээрээ шүргэлэн долоож амандаа зөөлхөн өмхөлж үзв. Багтахгүй байна. Хааныг порно кино жүнгөөрэн барин үзэхдээ эмэгтэй нь эрэгтэйгийнхээ эргэтэн хэрхэн хөхөж, хэрхэн тавиулж, үрийн шингэнийг нь амтархан залгиж байсныг санав. Ингэж сурах юмсан. Тэнүүнд минь гой санагдах бах. Өөр чинь минийхээ хичнээн гой үнсэж тааллаа да. Гайхалтай санагдсан. Би ч бас. Бодолтой автаж хүсэл хайраар бэлгсэн бүсгүй эр бахархлыг улам хүчлэн долоож гараараа атгахгүйд багаар хадуурсаар дуучгар том болчихов. Ийм том байсан гэж юу? Өвдөх нь аргагүй шүү дээ. Тэнүү сэрэг бололтой үйлэлэг хөдөлснөө. Цаглаггүй залэг минь. Юу л хийгээд байна? Аливнаашир. Халиунаа ичиж улаасан амтан дээш зүтгэхэд тэнүүний хүчрэх гар сугтан тэврээд уруулнаас нь хүчтэй одсон шимж эхэллээ. Гар нь хөх өгзгийг нь элбэн үе өтрээ хэлүүг нь оролдох бөгөөд үнэхээр гайхалтай мэдрэмжийг төрүүлнэ. Бурхан ямар гоё юм бэ? Халиугам. Тэнүү би чамайг өөрт харилнаа. Би ч гэсэн таныгаа бишээ. Чамайгаа өөрт мөх харилна. Сайн их нэрчнэж олон хүүхэд төрүүлж өгнө. Чи минь ухаантай бас үзэсгэлэнтэй юм. Хайраар бэлгсэн зүрх хүслээр дүүрсэн сэтгэл. Халиунагийн торомсог зөөлөн арс бомбайсан том хөх нарийнхан бэлхүүс алиман хоёр өгзөг бүдүү өвтөр чилгэр гуй урчлуухан хөл үйлэлэг зузаандуу чийг даасан уруул зургар хар хөмсөг дүрлийтэл ширтэх харнууд. Юутааж зөөрлөшгүй монголчин гоо бүсгүй. Тэнүүний гар хаасаагүй тэнүүчлэг агаад үе хөхнийхэн давжиг зөөлхөн хазлаж зөөлхөн шимхэн гайхалтай. Доош уруулан хөлийг нь үйлэлэг алцаалгаснаа хэлүүг нь хэлээрээ гжигдэн нэмгэн цавийг нь өрн долоож текстнээ өдрөөрөн шургалаж годгонуулан жижигнүүлэх үед халиунагийн хамаг шар ус нь босвоо гэлтэй бүх биеийг нь галзуур мэдрэмж бүрэн доошоо чигдан нороод ирлээ. Төрүүхэн шархран байсан өвдөлд хаашаа чим хулжин одож гуй хас өдрээ салтаан тэрчигтэй гал адал халуун шатан ухаан санаа нь ман зуран Деважингийн ертөнц рүү дүүлэн нисэх шиг боллоо. Хайрт минь. Халиуна инхэр ялдам хоолоогоор гэншин нуруугаараа номрон хотолзож цээжэд түхийлгэн хэлбэр төгс мөөмөн сэрийгээд л талмааран сүмнэх нүднийхэн сармас дэрвэс хийх нь цэцгэн дээр бууж нисэх хэрвээхийг санагдуулах авай. Бурхан минь юутай үзэгсэл юм бэ? Тэвчээр нь алдарч эхэлсэн тэнүүн чилгэр хоёр хөлийг нь гараараа тань алцаалгаад задрах шахан лугших хэрэгтнээ хайртайхаа үзэгсэлэн сарнан дэлбэрөө зөөлхөн зүтгүүлв. Айхлан гинших аваа тасалгаа дүүрэн цуурайлж таш хийх нүцгэн бийсийн чимээ улам хурдсаж ахиад л тэсгэл алдам өвдөлт тулсан халиуна уруула хазлан гиншиж тэнүүнж эргэтнээ угтан тултал бүлж эхэллээ. Доогуур залгалзсан хоёр маань дээгүрэж зүгээр байсангүй уруулаараа нийлэн ухаан жолоогүй үнс олцсон. Өвдөлт айжмаар санин үгүй болсон шиг шээс хүрээцж байх шиг үл мэдих ертөнцөд зочилсон халиунагийн дур хүсэл дээд зэгтээ хүрэг бололтой. Хайрт минь хэмээн шивнэн тэнүүний нуруугаар тас тэмрэн зүтгэлэж байв. Нээлхийгээр үлээх салхи хөлөрч норсон хосуудыг элбэн талхаагаад өнөө хөл шад гих дууны хурд улам нэмэгцээ. Ээж минь хэмээн тэсгэл алдан орилон жижирэх халиунагийн хоолой хэмээн айглан амсгаадах дэнүүний дуу арараасаа цувран хос залуусын хүсэл нэгэн агшны төдийд сая тайлагдаж бие биенээ хайр инхрийллийн үгсээр харамгүй шагнан шагнасаар
орон дээр султан унжээ. Улаанбаатар хотод хурбороо ихтэй дэлгэр зуны өдрөл үргэлжилж улсын хурлын ээлжид сонгуулийн сурталчилгаа эд өрнөн хөл хөдөлгөөн тун ихтэй байлаа. Улс төрөөс ангид байх дуртай лутхуу дарга охиныгоо тэнүүнтэй амьдрахаар шийдсэнийг сонсоод магнагаа хагартал баярлаж "Нэл хур минь, ээж чинь мөнжих баярлах байсан да. Ер нь хурн арай хурдлуулъя. Өдөр судар харъя" гэж хөлхөөрцөг болов. Халиуна дотроо баяртай байвч "Аава, тэнүү маань өнжих хүн шүү дээ. Сүү тавих ах дуу төрөл садан байхгүй. Сэтгэлд нь юм хийгээд явах вэ? Бид хоёр энгийн даруухан амьдрна гэж ярьж тохирсон" гэлээ. Лудхуу охиноо дэмжин толгой тогсноо. "Тэр үнэн. Гэхдээ хурим энтер хийхгүй яаж болох юм? Ер нь тэнүүнтэй тухтай ярилцаж шийдэе. Аав нь сонгуулийн ажлаар хэд хоног хөдөө явах бололтой. Сайдгуугаад болдгүй. Намайг өчнөө дэмжсэн болохоор татгалзаж чадсангүй. Ээрж байгаад энэ асуудлыг ярилцъя" гэжээ. Тэр өдрөөс хойш тэнүүн халуун хоёр яг л нэг гэр бүл шиг амьдран бие биендээ улам бүр шунан дурлаж ирэмийн цэнгэлийг гайхалтай хослон жаргах болжээ. Мис заслын тасгийхан Анаал завжлоо муутай цаг наргүй уран сүрэ. Өмнө нь Монголд хийгдэж байгаагүй хэд хэдэн хүнд хагалгааг амжилттай хийж чадсан тэнүүний нэр хүнд улам бүр өссөн сонгуулийн сурталчилгааг бараг л нам дарах анзааны шуугаан тарьсаар энэ бүхний сүр дарагдсан ханилэг эмчийн атаа хорсол цээжиндээ багтаж чадан дүрлцэх болов. Оюутан байхаас л хөөрхөн халуунаг сонирхож шохооргож явсан ханилэг тэр сайхан жимсийг өөр хүн хээвнийг өмчлөөд авчихсан нь атаархлын галыг нь бүр дэврээ. Тэр бүхэл хуучин амраг намуунаад түүнийг бүр үзэхээ байж хаяа нэг яваад очиход хаалга тайлан оруулдаг байснаа ч болчихов. Өөрөө буруутайч энэ бүхнийг тэнүүнтэй холбож түүнийг буруутгах хүслэл улам дэвэрсээр. Эмнэлгийн цайны газар хаа нэг орж хооллоход намуунаа тэнүүн хоёр нэг ширээнд суужсан хөгжилтэй яриа өрнүүлж буй айтай тунчиг баясгалантай байгаа нь хэд хэдэн удаа тохиолджээ. Ханилгийн хор шар улам алсан энэ хоёр явуулддаг юм байна. Тэгсэн атлаа халуунаатай болцоод. Гэнэт тэнгэрээс унж ирээд миний гих бүх юмыг булаачглаа. Уучин амраг намуунаа. Дурлалын хайрын гүнж халуунаа. Мис заслын эрхлэгчийн судал төдийгүй нэр хүндийг минь хүртэл шүү. Америк чар хүүхэнтэй өчнөө заварч ирчгээд нэг гигэнтэй айтай ашиглж. Эмд сувлэгч хүүхэнд хүртэл тэнүүл гих болж. Ханилэг эмч дотроо ийм бодовч гаднаас сайн найзын дүр хэсгэн хурамж инээмсэглэл тодруулан явсаар л. Ур чадварын хувьд тэнүүнээс дутах юм байхгүй ч ханилэгт зүрх сэтгэл бас өөртөө итгэл дутагддаг. Заримдаа тэнүүн хагалгаанд орох үедээ нэг тийм нууцлаг, сүнслэг, далд хүчтэй болчих шиг санагддаг бөгөөд энэ тухайд бусад хүмүүс шивэр авир ярилцахыг олонтой сонссон. Ханилэг оюутан цагийн найзаасаа суралцсан хичээхийг гудам шиг гэж ойлгон түүнийг яаж хорлох тухай бодож явтал санаандгүй дуудлага иржээ. Татгалзаж болох ч бас боломжгүй хүсэлт. Өөрт байсан эм хэрэгслээ цүнхлээд гарахад том жип хүлээж зогсно. "За ханилэг дөө" гэлэл задал байна уу? Оюутан байхын л танил буруу гарын хулгайн болох очир ярзаатал инээсээр өгтөн хэрдхэн айц давтсан ханилэг гэлдэрчил байна. Гэхдээ очихаа ингэх нь хууль бус шүү дээ. Муу дүүгээ хоолноос алгах гэв гэж арай ядан бовтноход очир тас хөхрөн үзүүг нь нуржгантал бадснаа. "Чим унус эзээ байдлаа хууль ярддаг болчихов. Тэгээд ч би тусалсан хүнээ хорлдог өчүүхэн амтан биш. Дуугаал миний хий гэсний хий. Чамаа гомдохгүй" гэж архирлаа. Очрын жолооч машинад тун чадмаг жолооцоор гэрэлгээгээ муутай томхон хашуур орж зогсон бүгд бууцгаав. "За дуу минь, ур чадвараа харуул да. Оюутан байхын л мундаг зал байсан. Одоо бүр мундаг болов биз?" Ханилгийн байшинд ороход худгалуулсан бололтой нэг гэр яолон хэвтэж байлаа. Юу ч хэлээд нэмэргүйг ойлгосон ханилэг өнөө хэргийн шархыг үзээд "Нэлээн гүн орсон юм байна. Дотор ирэхэд нь ч гэмтсэн байж болзошгүй.
Ийм нөхцөлд тун хэцүүлдэ гэснээ очрын хүйтэн харцнаас дальдчин би чадхаар оролдоод үзье гэжээ. Өвчин намдах морфин болон цус тогтоох тариа хийж шарахыг намбай үзэн цэвэрлэж дараа нь ойдол хийчгээд хэдэн эм бичиж өглөө. Ожирхаа, өвчтний хөдөлгөж болохгүй шүү. Бас энэ эмнүүдийг уулга. Энэ тариаг булчинд 8 цагаар хийх хэрэгтэй. Шарахыг нь энэ уусамлаар цэвэрлэж боолтыг нь сольж угаарай. Бохир оруулчих удаа. Ийм байдал нь дээртэхгүй халуун нь буухгүй бол намайг дуудаарай. Ханилын гарыг нуржигнтал атгсан очир ингээд байвал ах нь уурлахгүй штэ. Хэрвээ чамд миний тус хэрэг болвол ах нь хөлс мөнгөгүй үйлчлэхэд байлин шүү. Гээд тас хөхөрснөө бодолтой зүйл атгуулчаад ажлын хөлс нэрл хэлгүй ав гэлээ. Өөдрөө зүгэлсэн ханилгийн толгойд нэгэн бодол харван орж ирмэгц төр зогсхийтэл очир яасан. Яриа хөрө байгаа мó гэд найрсгаар мөрөн дээр нь алгадлаа. Ханилын ам хідэнтэй ангалдснаа. За юу ч бишээ. Дараа уулзъя. Баяртай гэчгээд гарч одлоо. 5 дугаар хэсэг төгсөв.